Дараагийн мэдээг танилцуулъя. Израилийн аюулгүй байдлын кабинет Газын зурвасыг булан авах ийм шийдвэрт хүрсэн гэснийг энэ талаарх мэдээллийг Израилийн албаны хүн өгч байна. За Израилийн аюулгүй байдлын кабинет бол хуралдаж Хамас бүлэглэлийн эсрэг цэргийн давталгаагаа өргөжүүлэх төлөвлөгөөг баталсан. За үүнд бол Газын зурвасыг булан авах болон газар нутгийг нь эзэмших тухай асуудал тусгацсан гэдгийг бол тухайн Израилийн албаны хүн мэдэгдэж байгаа. За ерөнхий сайд Беньямин Нетаньяху хэлэхдээ засгийн газар Хамас бүлэглэлийг устгаж барьцаалагдсан хүмүүсийг аврах ийм хүч хэрэгэлсэн ажиллагааг явуулахаар төлөвлөж байгаа. За Израилийн ерөнхий сайд Беньямин Нетаньяху мэдэгдэхдээ түүний засгийн газар Хамас бүлэглэлийг устгаж барьцаалагдсан хүмүүсийг аврах зорилгоор хүч хэрэгэлсэн ажиллагаа явуулахаар шийдвэрлсэн. За ингээд Газын зурвасад байгаа 2.1 сая хүн амыг хамгаалахын тулд нүүлгэн шилжүүлэх ийм төлөвлөгөө хэрэгжүүлэх болсноо мэдэгдэж байгаа. За хэдийгээр бол газар нутгийг хэр хэмжээний газар нутгийг Израилийн цэргүүд булан авах талаар бол мэдэгдээгүй ч гэсэн тэд бол нэг орсон бол гарахгүй гэсэн ийм мэдэгдлийг бас онцолсон байна. Засгийн газар мөн зарчмын хувьд хувийн компаниудаар дамжуулан хүмүүнлэгийн тусламж үзүүлэх төлөвлөгөөг баталсан. За энэ бол төлөвлөгөө нь Нүбийн одоо үзэж байгаагаар хүнсний ноцтой хомсдолд ороод байгаа Газын зурвасын хүн амд бол үзүүлэхгүй байгаа энэ хүмүүнлэгийн тусламжийн 2 сарын 20-ыг зогсоох юм үйл ажиллагаа болно гэж үзэж байгаа. За харин Нүб болон бусад тусламжийн байгууллагууд бол энэхүү саналыг хүмүүнлэгийн тусламж үзүүлэх үндсэн зарчмуудыг зөрчсөн үйлдэл гэж нэрлээд тэд бол энэ үйлдэлээр Израилийн засгийн газартай хамтран ажиллахгүй гэдгээ мэдэгдэж байгаа юм байна. За харин Хамасын албаны хүмүүс бол тус бүлэглэл Израилийн засгийн газраас үзүүлж байгаа дарамт шахалтад бол ямар нэгэн байдлаар нугарахгүй хүлээн авахгүй гэсэн ийм одоо мэдэгдлийг хийгээд байна. За Израиль давталгаагаа өргөжүүлэх төлөвлөгөөний талаар асуухад бол Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп ямар нэгэн тоймтой хариу хэлээгүй. За гэхдээ бол тэнд байгаа палестинчуудад шаардлагатай хоол хүнс хүрэхэд нь бол туслахаа амласан байна. Үүний зэрэгцээ Их Британи зэрэг орнууд Израиль Газад явуулж байгаа одоо цэргийн үйл ажиллагаагаа өргөжүүлэхийг нь бол дэмжихгүй гэдгээ мэдгдсэн. За Европын холбоо ч гэсэн энэ асуудал дээр төвчээртэй байхыг талуудад уриалж Палестины хүн ам цаашид ихээр хохирч зовж чаналж байгаад бол санаа зовж байгаагаа илэрхийлсэн байна. За Израилийн аюулгүй байдлын кабинет ням гарагт хуралдсан. За энэ үеэр бол Газын зурвасад 2 сар үргэлжилсэн гал зогсоох хэлэлцээрийг хэлэлцээрийн дараа хийгдсэн давталгааны асуудлыг бол хилэлцсэн байна. За ингээд даваа гаргийн өглөө хэвлэлийнхэнд хандаж мэдээлэл өгөхдөө Израилийн албаны хүн сайд нар бол Израилийн армийн штабын тэслэгч генерал Ээл Замарийн санал болгосон Газад Хамас бүлэглэлийг ялж барьцаалагдсан хүмүүсийг буцаах төлөвлөгөөг санал нэгтэйгээр баталж санал хураасан гэж мэдгдсэн байна. За эхний шатанд Газын зурвасад нэмэлт хэсгийг булан авах, за ингээд тус улсын хил дагах, Израилийн тогтоосон буфер улсыг өргөдөх зэрэг асуудал бол энэхүү төлөвлөгөөнд багтаж байгаа юм байна. Энэ гал загсах болон барьцааны хүмүүстэй холбоотой шинэ хилцээр хийх одоо боломжийг Хамас бүлэглэлд олгох зорилгоор бол тухайн одоо хилэлцээр энэ алхмыг бол явуулж байгаа. За энэ бол хөшөөрөг олгох зорилготой ийм зарчим юм гэж үзэж байна. За дараа нь бол Израилийн аюулгүй байдлын өндөр албан тушаалтан мөн мэдэгдэхдээ Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп энэ сарын 13-наас 15-ны хооронд энэ бүс нутагт айлчлах гэж байгаа. За тэгэхээр энэ одоо айлчлал хүртэл бол тухайн төлөвлөгөөг хэрэгжихгүй. За энэ бол Хамас бүлэглэлд гал зогсоож барьцаалагдсан хүмүүстэй холбоотой шинэ гэрээ хэлцээр байгуулахад боломж олгох ийм цонх үе байх юмаа гэж мэдэгдсэн байна. За Трамп айлчлалынхаа хүрээнд Сауди Арабын нэгдсэн Эмират улс, Катар улсуудад айлчилгаар төлөвлөж байгаа юм. За харин хит барууны үзэлтэй Израилийн сангийн сайд Базел Смотрах даваа гарагт Иерусалимд болсон баг хурлын үеэр Израиль эцэстээ Газын зурвасыг эзлэх болно гэж Reuters агентлагт мэдээлсэн байна. За Израилийн хувьд 1967 онд болсон ойрох дорндын данд баруун эрэгтэй хамт Газын зурвасыг эзэлсэн. Ингээд 2005 онд Газын зурвасаас цэргээ гаргаж оршин суугчдаа бол татсан ийм шийдвэр гаргасан боловч Газын зурвасын агаарын хил орон зай эрг орчмын дунд бол Израиль ханалтаа хадгалсаар байгаа гэж Нүб үзсээр байгаа учраас Газыг бол Израилийн эзлэгдсэн газар нутаг гэсэн ийм байдлаар бол үтсэн хിവэр байгаа юм байна. За даваа гарагт хийсэн товч мэдээлэлд Израилийн батлан хамгаалах хүчин агаарын цохилт болон бусад цэргийн ажиллагаа үргэлжилж байгааг мэдэгдээд за цаашдаа бол өргөжүүлсэн иймхүү цэргийн компанид ажлыг Газын зурвасдах Газын зурвасд өрнө. За энэ хүрээнд бол Газын зурвасдах палестинчуудын ихэнхийг нүүлгэн шийдвэрлэх үйл ажиллагаа явуулна гэж мэдэгдсэн. Нүбийн зүгээс Израильд шаардлага тавьж байгаа. За энэ шаардлага нь олон улсын эрх зүйн дагуу Газын зурвасын хүн амыг нүүлгэн шилжүүлэх
энэ хүмүүст одоо шаардлагатай ийм тусламж дэмжлэгийг нь үзүүлэхийг бол шаардж байгаа. За Израиль бол бид нар олон улсын эрх зүйн хууль тогтоомжийг дагаж мөрдөж байгаа. Тусламжийн ямар нэгэн дутагдал үүсээгүй гэж мэдэгдэж байгаа. За Израилийн хувьд 2023 оны 10 сарын 7-нд 1200 хүн амь мөрөгдөж 251 хүн барьцаалагдсан. Энэ давталгооны хариуд Израилийн цэргийнхэн Хамасыг устгах кампанит ажиллаа эхлүүлсэн. За тэр цагаас хойш Газын зурвасад болсон одоо энэ цэргийн Израилийн явуулж байгаа цэргийн үйл ажиллагаанд 52 мянган хүн амь насаа алдсны дотор Израилийн давталгаа дахин эхэлснээс хойш 2459 хүн амь насаа алдсан гэдгийг бол тус орон нутгийг удирддаг Хамасын эрүүл мэндийн яамнаас мэдээлсэн байна. Баярлалаа та бүхэнд гадаад мэдээ танилцууллаа.